Эй, манайхаан юу яцхан да? Тэгээд өчигдөр би анхныхаа бичлэгийг оруулсан. Тийм. Би ингээд догдлоод байна. Тийм. Тэгээд өчигдөр би ингээд өдөрт ингээд зөндөө олон бичлэг оруулаад байж магадгүй манайхаан. Тийм. Тэрийг бас ойлгоорой. Би ингээд YouTuber болох мөрөөдөлтэй байсан. Анхны бичлэг оруулахаас өмнө. Тэгээд анхны бичлэгээ оруулах юм бол би ёстой өдөрт 5 10 бичлэг хийнэ гээд өөртөө бүр дотроо амлчихсан байсан. Тэгээл тэрийг л биелүүлж байгаа шүү манайхаан. Тэрийг битгий буруугаар ойлгоорой. Тий. Тэрийг бас битгий буруугаар ойлгоорой манайхаан. 5 sub хүрсэн байна. 5 subscribe дарсан бүх хүмүүст маш их баярлалаа. Намайг үздэг бас бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд удахгүй хэдүүлээ 10 sub-ын төлөө явж гин. 10 sub 10 10 хэрвээ хэдүүлээ 10 sub хүрчих юм бол нөгөө нэг найзтайгаа би ингээ stand up дээр хөөц тоглодог бичлэг хийнэ. Тийм. Тэгээ бас найзтайгаа хоёр эсрэг хоёрлдог бичлэг хийнэ. Тийм болохоор subscribe-таар sub аа дараад тэгээд 10 10 subscribe хүрэх юм бол тэд нарыг хийнэ шүү манайхаан. Баярлалаа. Баяртай.